2.3-аар хийсэн жоохон K-pop-ын тоглолтыг бол харуулах гэж байна. Энэ чинээс та нар юуг одоо сайн анзаарах юм бэ гэх юм бол энэ ч бүжиглэж байгаа бүжигчдийн ямар нэгэн одоо хөдөлгөөнд нь ямар нэгэн алдаа байна уу гэдгийг та нар хараарай за. За, одоо ингээд энэ болохоор бичлэг чинь би ямар нэгэн алдаа олж бол харахгүй байна. Тэгээ саний бичлэгийг харж байгаа юм бол Hailuo 2.3 болохоор яг motion талдаа бол аягүй сайн гэж харагдаж байна. Хөдөлгөөнийг шалгах зорилгоор дахиад нэг бичлэг бол гаргасан байна. За, бичлэг нь бол эхэлсэн. Одоо юм бол ямар нэгэн алдаагүй. Алдаагүй. Яа, энэ чинь ямар ч алдаа алга та. За, байж байгаарай. Аа, энэ үе дээр нь яа, энэ бичлэгэн дээр нэг алдаа бол гарч ирсэн шүү. Одоо ингээд яг за манайхаа сая яг саяны хэсэг дээр бол алдаа гарч ирсэн шүү за. За, ямар ч тач яг гурван бичлэг гаргахад бол яг энэ skateboard дээр болохоор сая нэг жижигхэн алдаа гарч ирлээ. Бүгдээрээ дахиад тоглуулж үзье. За, манайхаа одоо алдаа гарангуут нь би ингээд шууд паузлж чадахгүй байна. Тийм учраас болвол за ямар ч тач энэ чинь бол алдаа гарсан байгаа. Бүгдээрээ тэгээд одоо миний бичлэгийг үзэж байгаа болвол тэгээд бүгдээрээ удаашруулад үзээрэй. Хэр бодитойг нь бүгдээрээ шалгана. За, тэгээд энэ чинь болохоор одоо ингээд reference оруулж өгсөн байна. За, тэгээд image reference-ээ оруулчихангуутлаа дахиад давхраас prompt-оо бол оруулна. Энэ болохоор яг үндсэн ориг зураг гэсэн үг. Энэ болохоор ингээд дуурайлгаж одоо Hailuo 2.3 маань гаргаж өгсөн зураг гэсэн үг. За, бүгдээрээ одоо энэ хэр бодитойг нь харъя. А, бичлэг шүү за. За, яа, нэлээд сайн бодитой байна да. За, энэ бичлэгний хөдөлгөөн дээр бол нэг аймар алдаа гарсангүй. За, энэ чи дахиад хэр бодитойг нь шалгах зорилгоор дахиад нэг бичлэг гаргасан байна. За, одоо prompt нь бол энэ ч байж байна. Одоо гаргаж авсан бичлэг нь бол энэ ч байж байна. За, бүгдээрээ видеог нь бол үзье. За, камерын нь хөдөлгөөн нь аюу гоё хурдан орж ирж байна. За, энэ чинээс нэг юм харах юм бол за одоо ингэж ирээд яг энэ чинээс камерынх нь шилжилт нь аюу гоё хурдан гоё орж ирж байна. Тэгээд камерынх нь яг энэ шилжилтийн явцад ямар нэгэн бол алдаа бол гарч ирэхгүй байна. Энэ аюу гоё гоё харагдаж байна. За, робот нь за нэг иймэрхүү юм байна. За, барилга нурааж байгаа хэсэг дээр ямар нэгэн алдаа сайн гарсангүй те. За, би болохоор энэ үрээд жоохон бичлэг жоохон паузлъя. За, тэгээд өмнө нь болохоор хэр бодитой. За, тэгээд хөдөлгөөн хийхэд ямар нэгэн алдаа гарч байгаагүй нь бол шалгасан. Тэгээд энэ чинь болохоор Hailuo 2.3 бол нэлээд сайн байгааг бол харж байгаа байх. А миний хувьд гэх юм бол энэ Hailuo 2.3-ыг дүгнэх юм бол маш өндөр оноогоор бол дүгнэнэ. Нэг 10-аас юу гэх нэг зан 7 8-аар бол дүгнэхээр бол байна. Одоо энэ хэсэгтээ юу тестэлж үзэх юм бэ гэх юм бол тухайн бичлэгэн дээр хүн гарлаа гэж бодоход сэтгэл хөдлөл, тухайн хүний харц, нүүрний хувирал, хоолойны өнгө гэдэг ч юм уу иймэрхүү зүйлсүүдийг бол тестэж үзнэ. За, манай залуугийн өгсөн prompt нь за нэг иймэрхүү, одоо гаргаж авсан бичлэг нь нэг иймэрхүү байна. Бичлэгийг тоглуулж үзье байж та. Энэ ардуур нь яг юу гүйгээд байна? Аа, зүй тээ. За, яг хуу энэ бичлэгийг нэг алдаа.